Загтагч дөрөмд төхөргийн өнөөдөр 2015 оны 5 дугаар сарын 27-ны өдөр тав гарэг Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотод 2.8 цаг тэгтэг минут болжээ. ТВ студийн 1-р сүүг Тэнгэрлэг Град FM 103.6 дэлгөөнүүдийн цаг мөчөөс Монгол комментчдийн үгүүцэл бодлыг сонсох чөлөө тэмдрийг тань юм дэлгэж байгаа. Монгол коммент аягууд бол нэрт нэгдсэн. Бид бас түрүүчийнхаа иргэд үзэгчдтэй бас сонсдог солилцоод байж байна. За өнөөдрийн төвшөнд ер нь ямар асуудлууд өндөр дээшээ яригдаж байгаа? За яг улс төрийн өрөнд бол үргэлжилдэг асуудлууд яригдж байна. Шийдлийн цагаар өнөөдөр засгийн газрын тэргүүн маань за нийслэлийн засаг дарга болон байгаль орчин ногоон хөгжлийн сайдыг дуудаж авчираад энэ газрын асуудлыг ерөөхдөө шийдвэрлэе гэдэг ийм саналыг гаргасан байна. За сайхан мэдээ гэх юм бол сая мэрэгжлийн сумаа төрүүлсэн 23 настай Монгол ган эрдэнэ гэж залуу мэрэгжлийн сумаагийн оозик гэж цолыг албан ёсоор авлаа гэсэн ийм мэдээлэлүүд байна да. За спортын ертөнцид бол одоо дуулгаад байвал бас янз янзын үйл явдлууд бас байна. За одоо буудлагын спортын төрөлд гэхэд одоо Хөдөлмөрийн Баатар Гүндэгмаа бол бас чансаа бас нэлээд уршаа агцсан. Олимпиэрхэ Монголын баг тамирчдаас хамгийн анхудаа авсан гэдэг ийм мэдээлэл бас өнөөдөр мэдээллийн цахим сайтууд дээр байна лээ. Зүр 6 олимп тасралтгүй орж штэ. 6 олимп. Олимпийн 6 цикл гэдэг бол тамирчин хүнд 24 жил болж байгаа байхгүй. Энэ хугацаанд бол бас Монголын нэрийг, Монголын туг далбааг, Монголын одоо төрийн дуулыг бас одоо өөрийнхөө биеэр тэгээд явж исэн энэ агуу хүн бол одоо бас нэг хэсэг нэг тим өрөөл гаргасан мөлий. Гарцаа байхгүй Монгол толготны 100 их минь шүү гэдэг ийм зүйлийг л төвшүүлсэн байсан. Бид одоо ямар одоо тэр нэвтрүүлгийн ярдак самт олон биш зүгээр олон нийтийн сүлжээ сайтууд одоо мэдээллийн сошиал орон зайд болвол Гүндэгмааг бол ямар ч байсан тэр 100 ихэнд бол орох хэвээр хөнгөсөн ийм байр суурин дээр өнөөдөр нэлийн бас юм яригдчих байна. За надад бол дуулсан хидгэдэн асуудал байна. Улс төрийн хүрээ бол нэлээд халтсан байгаа юм. Ардс намын шинжилх хөдөлгөөний залуучууд албан ёсоор мэдэгдэл гаргасан байсан. За энэ ямар учиртай юм гэхээр зэрэг бас одоо намын дарга удирдлагуудынхаа эсрэг чиглэж байгаа юм шиг. Гэхдээ намын дотоод шинжилгээний асуудлыг хүндэж байгаа. За энэ нөхцөл байдал нь өөрөө их 2016 оны сонгуулийг чиглэсэн томоохон зорилготой явж байна гэдэг нэг зүйл. Нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны дэргэд нийслэлийн нийгмийн ардчлал Монголын залуучдын холбоог шинчлэх хөтөлбөр ингээд бас ийм хөтөлбөр байгуулагдсан явж байна. Хотод Ардын намын дэргэд залуучуудын байгууллага бас хөтөлбөрөнд ороод эхэлчихэж. За, шинээр мэдлсэн улс төрийн хүчинд албан ёсоор сонгуульд нэр дэвших хүсэлтэд илэрхийлээд одоо үр өгөх юм бол шин нам дээрээс одоо мандат үрдлэх хүсэлтэд хүмүүсийн тоо 20 төрлөө гэсэн ийм мэдээлэл бас явж байна лээ. Захин ертөнцид за улс төрийн хүрээлэлд бол нэг иймэрхүү зүйлсүүд яригдсан. Аа бас дээрэс нь улсын хурлын гишүүн Сумын Базар яг одоо нөгөө чиний яриад байгаа энэ хотын дахин төлөвлөлтийн асуудал, энэ газрын асуудлаар чинь хэвлэл мэдээллийн хэрэгслийн сэтгүүл сурвалжлагчдад хандаж мэдэгдэл хийсэн байна. За гих мэдээний зүйлийг өнөөдрийн Монгол коммент нэвтрүүлэг үзэгч та бүхэн дэлгэж ярилцсан. Санс хэглээ бол Монгол коммент хаяг өдрөө ирүүлнэ. Нэвтрүүлгийн эрхэм мөрөө байдгийн ураг хэлээд өнөөдөр шулуухан орё. Яагаад гэхээр өнөөдөр цаг товчлоод тав гэрч гисэн энэ загтлууд бол одоо түрүүч нь болохоо байл. Эдтэн зарим нь уцтж ийн холбогдож ийн одоо бүр бараг л одоо зарим нь марга нам ус төрийн үзмжээр би ялгаад ингээд үлдээгээд байгаа юм шиг ийм нөхцөл байдлаар хүртэл ярьж ийн. Би өөрийгөө өмөрч өмдөө чадсангүй. Бараг одоо хин баргийн хүн тэгж ойлгохоор хэмжээний удчлаа. Нэг зүйлийг би бол бас яг албан ёсоор хэлэх гэсэн юм. Та нөхөд бол Монгол орны өнцөг болон бүрээс захиа бичиж байгаа. Одоо хүссэн сум суурин болгоноосоо загтл илгээж байгаа. Энд бол ерөөсөө би зөвхөн ганцаараа загтл уншиж байгаа юм. Пүүжээ зөвхөн ганцаараа сэтгэгдэл уншиж байгаа юм шүү гэдэг нөхцөл байдлыг бас нэг тийм эргээр бодож ойлгоороо Монгол комментэд хаягдсан нэгч захиа уншигдлыг үлдчихсэн тийм тохиолдол байхгүй гэдгийг би бас батлаад хэлчмээр байна. Бусууд бас холбогдоод байсан учраас. За, өөрөө гэлээ. Оо хилэггүй лөө. Хилэггүй. Хилэггүй хилжээснээр явчих. Ингээл явдаг шин. Ингээл явдаг. За. Монгол комментэд нэгдцгээе. За, нэгдснийлээд ороод ирээр 18 цаг 13 минут болж байгаа юм байна. Эко чаалгад нэг хүүхэд бас өнгөрсөн жилээс эхлээд олон анхаарлын төвд нилээд орж ирсэн. Энэ хүүхэд яад хүүхээр хичээлээ тараад өөрийнхөө чөлөөт цагаараа сэлб голын эрг орчмыг сайн дураараа цэвэрлдэг. Үн төлбөргүй гарах бүх зардлаа өөрөө хариуцаад цэвэрлдэг энэ жаалыг байгаль орчин ногоон хөгжлийн сайд оюун хүлээж авч уулцсан юм. За ингээд одоо нийслэлийн тэргүүний сурагч энтрээр шалгаруулаад бас тодорхой хэмжээний ажил энэ хүүхэд бас өөрөө 7 дугаар ангийн хүүхэд төсөл бичээд ороод ирсэн байлээ. За ингээд энэ хүүхдээр ямар асуудал яригдсан гэхээр зэрэг сэлб голын дагуу жижигхэн хэмжээний хүүхдийн тоглоомын талбай байгуулахар болцлоо гэж. Түдэй цагийн сайт дээр үүсэх Эко жаал хүүхдийн тоглоомын талбай байгуулна гэсэн гачхан дор байна.
жоох юм уу? Энд чи одоо нэг 300 орчим метр квадрат талбай гэж яах шиг 336 метр квадрат талбай юм байна нийтдээ. За Чингэлтэй дүүргийн 19 дугаар хорооны нутаг дэвсгэр сэлб голын дагуу гэж байгаа юм. За хүүхдийн тоглоомын талбай байгуулах үгөө талбайгаа тойруулаад хайлаас бургас агч голт бор зэрэг модыг тариа зогсохгүй хүүхдийн тоглоомын талбайдаа сандал сарвч савлуур хогийн сав самбар зэргийг байрлуулахаар ажилдаа орцсон явна гэж. Одоо мундаг хүүхд юм аа. Би бол үнэхээр энэ дүүгээр болж та бахархаж байгаа юм. Тэгээ нөгөө талд нь би бас зарим нэг нөхдөдөд нь хандаж хэлэх гэж байгаа юм. Ийм хүүхэд гар дээр тавьсан 50 төгрөггүй шүү дээ. Өөрөө ярьж ирсэн шүү дээ. Хичээл сургуультай явахдаа аав ээжээс автобусны мөнгө авдаг гэж. Гүн чинь нэг сэтгэл хангалаад байгаа үст дээ эндээс чинь. Болгоё бүтээх гэсэн тийм ирмэлцэлд нэг Монгол цусанд нь байна шүү дээ. Тэр нэг их оромж үзэлгээ чим чинь энэ хүүхдийн зүрх сэтгэлд нь цоглоод байна шүү дээ. Болгод юм байна шүү дээ энэ чинь. Жохон дий хүмүүс арай баг юм байна, талбай нь баг юм байна энэ төр сэтгэл бичсэн байна л. Юм жижигээсээ л эхэлдэй. 7 дугаар ангийн хүүхдүүд 336 метр квадрат талбай тогтчулна гэдэг бол чанга шүү дээ. Ухаан орсон цагаас хойш сэлби хогийг зөвлөсөн. Нөгөө талд нь миний найзууд бодоорой энэ төр төлөөлөл болж түмэн олныг төлөөлж их хурл засгийн газрын мундаг мундаг албан тушаалд заларсан дарга нар бодоорой. Хот дүүргийн, хороо дүүргийн засаг дарга удирдлагууд бодоорой хараарай. Би энийг бас нэг гүн хүнд ичих болчирхаа байдгийн бол хараад ичих байх гэж бүр зориудаар ярьж байгаа юм. Нэгдүгээрт нь дүүд баярлах үрэх гэсэн. Хоёрдугаарт нь бас нүдэн дээр чи ийм хүүхэд ийм юм хийгээд яваад байхыг бас хараад ичиж имээгээ чи гэдэг үүднээс нь хэлэх гэсэн. Сая түр нэг энтхэн ерөнхий сайд Монгол улсад айлчлаа шүү. Хэдхэн жил юм. Дэлхийн хамгийн олон ядуучуудтай улс энтхэг үйсэн. Тэр ерөнхий сайд нь хэлж байлаа шүү. Тэр манай энтгийн нөгөө шин хөгжлийг ихтүүлсэн тэр нөгөө Ганди гэдэг хүн чинь юутэй байсан гэхээр зэрэг биеэ ороосон нэг даавуутай л байсан юм а гэж. Нүцгэн биеэ ороосон нэг даавуутай. Энтгийг усын дайтаа ус гүрний дайтаа гүрэн болтол нь хөгжих тэр үндэс суурийн тавьцсан. Би юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг болгоё бүтээх юм бол заавал мөнгө гэдгүй юм байна штэ. Юм жижигнээс ахгуула том төвшөндөө хүртэл сэтгэлээр явдаг юм байна штэ. Та найзууд бас тийм байж чадж байгаа юу гэдэг зүйлийг л бодож ойлгооч гэж хэлгээд байгаа санаа шүү. Энэ дүүг бол би одоо ч үргэлж дэмжин одоо хийж байгаа үйл хэргийг нь аль болох мэдсэн дууссан юм байдгийг бол танилцуулнаа гэсэн бодолтой байгаа. Одоо амжилт хүсье. Бусад одоо олон сурагчид бол чамайг харж байгаа. Чамаар үлгэр жишээ авж байгаа. Чамаар бахархж байгаа. Чамд тусдим болох гэсэн Монголын одоо мянган мянган залуучуудын давлгаа бол хөдлөөд эхэлсэн байгаа гэдэгт би бол эргэлзэхгүй байна. Болдгийн байна лээ. Болгодгийн байна гэдгийг л харуулж чадлаа дүү чамд бол баярлалаа гэж хэлэх учиртай. За дүүхүүдийн цэлбийг тогтчуулах гэдэг энд манай дарга нар туулыг самарж байна. Төв цэвэрлэх байгууламж 3 хоног ажиллахгүй гэнэ. Яасан гэсэн чинь маш яралтай онцгой нөхцөл байдал үүссэн гэж. Улс уугийн удирдах газрын дарга үнэн өнөөдөр мэдээлэл хийхдээ газрын даргын хувьд энэ удаагийн засварыг засгийн газар нийслэлийнхний гарыг харалгүйгээр яаралтай эхлүүлэхээр шийдэд байна. Гэхдээ засварлахын тулд хоёр сонголтоос нэгийг сонгох хэрэгтэй болсон засвар хийх 3 хоногийн хугацаанд иргэдийн хэрэглээний усыг хязгаарлах эсвэл нийслэлчүүдийн хэрэглэсэн усыг цэвэрлэхгүй шууд туул гол руу асгах гэсэн сонголт төр тулаад байна гэсэн. Энэ одоо яг юу гэсэн үг нөгөө нэг бас нөгөө аавтай хайртай юу ээжтэй хайртай юу гэдэг асуулт ч болж байгаа. Улаанбаатарчууд 3 хоног ус уухгүй байж чадах уу? 3 хоног энэ ч тэмээ биш үү ямар тий. Би бол одоо үнэндээ амжихгүй санагдаад байна та. Би бол 3 хоног усгүй байж чадахгүй. Жохон жохон ус үгүй. Ус уугээ бодохоор нөгөө гадагшлах хэрэгтэй юм чи гарна шүү. Тэр тэрийг шууд бохрын аваад чи тэр чигээр нь туул руу гингэнэ. Тэгээд аль сонголтын дээр нь та ирвэ гэдэг ингээд сэтгүүлж асуусан чинь одоо хоёр дахь сонголт буюу туул руу цэвэрлэлгүй хийе гэж. 3 хоног цэвэрлэх байгууламж ажиллахгүй бохор нь шууд бохроороо туул руу орно. Мөн чарамсалтай байгаа. Ийм чадамжгүй төр гэж гүн чинь нэг цэвэрлэх дэд байгууламж байгуулчих гээд хэдэн жил ярива. Мөнгө санхүүг хүрт шийдэгдээд явж исэн цаг саяхан шлээ. Туулгалт хэрчтэн хайртай вэ лэч одоо бохирдуулгаас өөр аргагүй л болж байна. Хайрлаа хайрлаа чи хатаж өгөхгүйгийн тулд бохирдуулах юм байна. Туулдаа одоо үнэнхгүй хайртай байгаа тийшээ одоо бохироо аваачих л юм байна. Ийм сонголтон дээр авчиж. Тэр өвөл нэг бичлэг авчихсан. Би бүр тэрийг бүр зорж өнөөдөр фэйсбүүкээс олоод үзүүлэх гэж бодсон бохгүй. Нэг хэсэг нь үнэнхгүй сэтгэл гаргаж байна. Ээд энэ улс их орныг чирж явж байгаа усуд бол үнэхээр бүр нэг
Яг ургаа хатчих бол. Уршаа алхдаг юм гэж Монголын төрд байхгүй боллоо шүү. Залууц.com сайтаас ороод үзэх юм бол төв цэвэрлэх байгууламж 3 хоногийн турш ажиллахгүй, 3 хоногийн хугацаанд туулгал руу нийлсчүүд бохроо цэвэрлэхгүйгээр нийлүүлнэ гэсэн мэдээллийг үзэх юм. Тэгээ энэ залуучууд байхгүй юу? Туулын бохирдолд боогдоод ам алдах гэжсэн 10 хэдэн мянган загсны төлж жарахад хацны усан давчирч хийж байгаа. Туулын нэг хэсгийг нь цоолоод өнөө өвл واخгүй юу? Тэгээд одоо би бодож واخгүй. За энэ хүмүүсийн энэ сэтгэл хүч хөдлөмөрнө. Өнөөдөр зөвхөн 3 хоног цэвэрлэх байгууламж зогсоход бодоо олчих. Ийм гоё сэтгэл. Ингээд цоолоод харц гаргаад ингээд энэ бичлэг бол өнгөрсөн үл бас үдсэн усууд нь үдсэн байх. Би зориудаар албаар бүр дахиж нэг сануулж үзүүлье гэж үзүүлсэн. Энэ залуучууд бүтэн өдөр харанхуй шүн үчийн бүрийг тасартал явсан байгаа байхгүй юу? Юунд хорогдсон, юунд хоригдсон байсан жараахан юм гэхээр усан дотор хүчил төрөгч болсон. Өөрөөр хэлэх юм бол туулын бохирдыг давж гарч чадахгүй ам тавьжсэн хэдэн мянган жараахан байхгүй юу? Одоо эргээд яг нэг үсч том болоо сая нэг монгол хүн чи ийм гоё байгаа шүү. Том загс болоо баригдэрэй гэж. Яг том загс болоод баригддгийн даваан дээр нь аваачаад 3 хоног нийлсэлчүүд бохроо шууд хийх юм. Гүн бодхоор харамсаад байх юм тэгээд ийм л нөхцөл байдлууд л өнөөдрийн төвшөндөл үүсээд байна да. За, сумын газар гүшүүн газар албадан чөлөөлөх ажил гэр хорооллын иргэдийн өмчлөх эрхийг зөрчиж байна гэдэг асуудлаар хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд хандлаа. За энэ бол нийслэлийн засаг даргаын санаачлагаар хэрэгжиж эхэлсэн гэр хорооллын дахин төлөвлөлт. Дахин төлөвлөлтийн ажлыг хуваар нь аваад үзсэн чинь өнөөдрийн төвшөндө 24 байршил дахин төлөвлөлтийн ажил хийгдэж байгаа юм. Энэ 24 байршил нь нийт Улаанбаатар хотын гэр хорооллын ердөө 7%. Тэрийг 7% гэж тооцож үзэхээр хотын удирдлагуудын хийсэн дахин төлөвлөлтийн ажил нь ердөө 1.2% тавьж байна. 1%, ганцхан хувь. Одоо 100 хашаатай хэлээс 2-ын хашаа орон сууцанд оруулж чадаагүй явж байгаа. Нэг юм.
Хоёр дахь нь нэг ноцтой асуудал эргэж. Иргэдийн газар үнгүүдсэн, газраа дээрэмдүүлж алдчихж байгаа, төрдөө газраа булаалгаж байгаа үлдэн нэгдсэн үндэсний байгууллага дээр яригддаг. Аа, газрыг булааж авсан дарга нар дахин төлөвлөлтийн асуудлыг нь дээжинд очиж ярьдаг. Иргэдтэй тулч уулздаг нэгч хүн байхгүй болтой гэдэг зүйл. Өчигдөр энэ гэр оролтын дахин төлөвлөлтийн асуудлаар би нэг өнгөний бичлэг үзүүлж байсан шүү дээ. Үн цэгмэн гээд мэдээллийн сайт дээр үз. Өнөөдөр тгсэн дахиад дараас нь ньюсийнхэн газар алдсан иргэдтэй уулзсан. Газраа чөлөөлүүлсэн иргэд айлаар хоног дөрүүлж байна. Хэдэн жил айлаар явна энэ хүмүүс? Энэ үуч 23 дугаар гудамжны орсон сууч цэрн над цэрн дижит гэж. Анх бидний хэлэхдээ 14 оны их орон сууц ашиглалтанд орно гэж хэлсэн. Гэтэл өнөөдөр 15 оны 5 дугаар бид байшингийнхаа хідэн модыг айлын амбарт хурааж тавьчаад өөрсдөө айл айлаар явж. 23 дугаар гудамжны орсон сууч шүрэн чимэг. Манай хоёр давхар 108 м квадрат талбайтай тогтчил цайтай хашаа байсан. 40 гаруй сая төгрөгөөр үнэлс. 30 сая төгрөгөөр цувуулж байж арай гэж авсан. Одоо 9 сая төгрөг 9 сая 500 мянган төгрөг авах дутуу байгаа. Мөнгөөж авсан зүйлгүй гэртээ ч орж чадахгүй нөхцөл байдалтай боллоо гэж. 108 м квадрат хаусыг нь. Тэгвэл дахин төлөвлөлтийн дампуунууд бүгд энд байж л. Төслийн хэрэгжүүлэгч нэг Назуу Групп. Ашиглалтанд орох хугацаа. Сонгон айхын дүүрэг 10 дугаар ороо, баян шүүний эц 15 оны 4 дугаар улрал 503 байл. Бүгдийн ийм болгоцсон. Энэ хар. Энэ хар. Бүгд 15. Та нар үзэгч энэ үлрэлүүдийг л хараад байна. Эднэрийг л хараад байна. Энэ найзуудын хийж байгаа юм их гоёо. Энийг л үзээд байна. 14 он, 13 онд орох дахин төлөвлөлтийн төсөл гэж байхгүй. Байгаагүй юм шиг болгочихж байгаа одоо. Тийм багт. Бүгдээр 15 онд болсон. Гэхдээ тэр өнгөрсөн нэг жилийн хугацаанд чи иргэд амьдарч явах хэвээр байгаа юм. Одоо ямар муухай давлгаа эхэлж ийм гэхээр би хатуу боловч шууд үннийг хэл. Иргэд оршин суугчдын хувьд ямар давлгаа эхэлж ийм наа дахин төлөвлөлт гэдэг заваа юм а болоо гэж. Ийм төрийн нэр байрсан дээрмэ бол төр барилгын компани хоёр нийлсэн сүлжээгээ таслаа гэдэг хэлбэр лүг орж эхэлж штеп. Иргэдтэйгээ уулзах зав болтгүй хэрнэ дахин төлөвлөлтийн асуудлыг яриахаар бэйж нисэх зав байж идэг. Бөөнөр очиж бэйжэнд туралцсан бохгүй манах. Ийм мэтийн зүйл чинь үнэхээр таалагдахгүй. Таалагдахгүй байхасаа гадна ард иргэдийнхээ амьдралыг өөдөн татгсан биш улам дампууруллаа. Одоо хэдэн мянган орон гэргүй иргэн айл айлаар хоног дөрүүлсэн. Тэгээд хоёрын оронд нэг 20 30 сая төгрөг өгдөг нөгөөдгөр нь орох байрч байхгүй, авах газарч байхгүй, юу юуч байхгүй ингээд одоо нэг 2 жил 3 жил өнгөрөхөд өнөө дахин төлөвлөлтийн төсөлт хамруулад өгсөн мөнгө нь түрээсэнд яваад дууссан байх. Ийм л байна та. Сэтгэлдлүүдээ яваад гараах уу? Яа, сайн байна уу хөөе. Энэ дэвшүүлж байгаа асуудлыг минь өнөөдөр нэвтрүүлгээ нээхдээ заавал уншиж мэдэх ёстой хүмүүс нь хөргөж өгөөч ээ. Бид нэг орон сууцны зөрийн давхар төрөөсөж хоёр хөдөлмөр эрхэлдэг. Ус, цахилгаан, хог, татвар гээд бүгдийн төлөөд үйл ажиллагаа явуулж байна. Гэтэл олон нийтийн өмчит зөрийн давхарыг сууц өмчлөгчдийн холбооныхан хамаатан саданда түрээсийн гэрээ хийж өгөөд нөгөө хамаатан сад нь өөртөөч үйл ажил гэчээд байхгүй нь хүмүүст маш том тус болж бид төр засгаас юуж гүйж нэхэхгүй амьдраад бас байж бас болоод байна. Сууц өмчлөлтийн хороонд багцаар нь метр квадратыг 30,000-аар өгч тэд цааш нь 10,000-аас 20,000-аар түрээсэлж байна гэсэн байна. За миний ахын 3 сартаа хүүг кортсон байна гэд эмлэгч 5 хоноолоод тэгснээ биш байна гар гэсэн чинь халдвар аваад гарсан байна. Гондор юм аа. Корыг тань чадахгүй байж бид яаж алтан аймаа даатгаж чадах юм бэ гэсэн байна. За энэ зөвшөөрөлтөө өгөх нь мэддэхгүй хитэн хамгаалтын албан нэртэй газруудыг шалгаж болдгүй юм бах та хүссэн байгуулчт юм уу 24 48-аар гардаг 15 удаа гарч байж нэг цалин авдаг гинэ бүхэл бүтэн 45 хоног байж хитэн төгрөг авах бололтой юм тэгээд тэрнээсээ хувцас малгааны мөнгө гинтергээд 100 гаруй мянгыг суутгаад авчихдаг гинэ энэ арай дэндлээ одоо ч тэгээд барилга байшин угаалга гээд янз бүрийн газар ороход цалин авах ажиллах нь ховор юм байх шиг байна за хит хоног дадлаг хий гин тэгэл 10 удаа хоног ажиллаулж чад чи юу ч чадахгүй байна гэж гаргацдаг гинэ хяналт шалгалт гэж ер нь хаана хариуцлага гэж юм хаяр нь хаана байна гэсэн сэтгэлдүүд иржээ. За 24 цагийн сайт даатгалын компанид голөгцсөн 16 дугаар байрны асуудлыг хөндлөө. Даатгалын компаниуд иргэдээс хүчээр мөнгө авч даатгадаг хэрнээ орон сууцны оршин суугчдыг
А нөгөө 16 дугаар байрны орсон сугцтууд болохоор наад зах нь банк барьцаанд авахгүй гэж хэлээд даатахгүй юм. Гэхдээ энэ иргэд чи одоо бас тодорхой хэмжээний эрсдэлтэй байранд орж штэ. Ийм л үед одоо даатах хэрэгтэй юм шүү. Ийм л байранд одоо нөгөө олон 10 даатгалын компаниудын чинь нэг нь хэрэгтэй юм шүү. Энэ иргэд чи шүнж бүтэн ойрт унтж чадахгүй байгаа штэ. Баахан сенсацлаа айтсан. Бөөнд дуйлаа үүсгэ айтсан. Хэд тоног буудалд амьдруулсан. Одоо баяр чинь зүгээр игээд оруулсан ч гэсэн яг зүгээр гэж итгэхгүй шүү дээ энэ хүн. Эвгүй л байгаа шүү сэтгэл санааны хувьд. Нэр онцгойгийнхаа хазаацсан гэсэн нэрээ хазаацсан болов. За шүүн унтчихад янз янз юм болчихгүй гэдэг имиж бол байж л байгаа шүү. Тэгээд даатгалын компани хандахаар банк барьцаанд авахгүй гэсэн тэгэхээр танаа байрыг бол даатгахгүй гэж. Энэ бас манай хот дүүргийн удирдлагуудын иргэдэд золиосонд гаргаж хийсэн эрх мэдлийн нэг тэмцэл тулааны гай байхгүй юу? Нэг жишээ. 24 цагийн сайт дээр үүсв. Дараа нь энэ нэг материал байна. Үнэн сегмент. Энэ Монгол улсын үр гэдэг чинь бүр тал хийчлээ. За чи сонсч. 2012 онд Алтай уух шинжилтийн химээх сүрхийн нэртэй засгийн газар байгуулсан даруйдаа дэлхийн зах зээл дээр бонд гаргаад түүндээ Чингис нэр өгөөд 1.5 тэрбум ам.доллар оруулаад ирсэн. Энэ мөнгийг 10 жилийн дотор төлж хүүгийн төлбөрийн хамт 2.1 тэрбум ам.доллар төлөх хүртээ. Одоо дөрөв их найд дүрэг. За үүнтэй зэрэг шахам нэг мөнгө орж ирсэн хөгжлийн банкны 580 сая ам.долларын зээл 5 жил төлөх хүүгийн төлбөрийн хамт 771.7 сая ам.доллар болно. За үүнээс хойш Японд руу айлчилсан самурай хэмээх бонд босгосон 290 сая ам.доллар зээлсэн. Энэ мөнгийг 10 жилд төлнө, хүүгийн төлбөрийн хамт 345.6 сая доллар болно. Сайхан бэлгэрэнгийн сайд энтхээс 1 тэрбум ам.долларын зээл авлаа. Алтай уух Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байхдаа хятадаас 240 сая долларын зээл авлаа. Одоо үрийн жагсаалт бол зөвхөн одоо энэ бонд хөгжлийн банкны шугамар орж ирсэн үрийн зээл нь 10 орчим тэрбум доллар руу явчих. 20 их найд. Зөвхөн засгийн газрын үр. Зөвхөн засгийн газрын үрийг 3 сая иргэнд хуваагаад үзэхэд зөвхөн Монгол Улсын засгийн газрын үр 4 сая 250 мянган төгрөгийн үр чивтэй ирд. Энэ бол нөгөө үндсэн төлөх үрэнд чинь тооцогдохгүй байна. Тэгтэл чинь нэг ноцтой юм байна. Монгол Улсын гадаад үрийн 70% хувийн компаниуд эзэлдэг гэж. Энэ тэгэхээр нэг иргэнд оногдож байгаа 4 сая 250 мянган төгрөгийн үр чинь нийт үрийн 1/3 нь биш үү? 30% нь биш үү? Энэ найзууд чи юу хийдэг юм бэ? Нааша гэсэн болгоноос нь аваад одоо утга алдлаа шүү дээ. Хизээ яаж төлнө? Нэг юм зүйл. Хоёр дахь нь нэг хуулийн золиос хийсти. Энэ бүр нэг гачирхалтай мэдээ. Түмэн цэгмэн дээр байгаа чи энэ хүүхдийн талаар юм харж ийнү ерөөсөө үлээ. Бас фэйсбүүкээр л яваад байгаа. 60 сая төгрөгийн хохирол учруулсан хүүхэд 10 жилийн хорих ялавч. Хар нүдтэй даруунхан бор байна гэж. Хүний өмч хөрөнгөнд хохирол учруулсан хэрэгээр ялж байгаа. Хохирол нь машины хагалсан цонхны шил. Төлбөр нь 60 сая төгрөг. Хүү 16 настай. Түүнд хохирлоо барагдуулах мөнгө байгаагүй. 60 сая төгрөг нь байгаагүй. Ингээ 10 жил ялав байв. Ийм айхтар хуйлтаа ус одоо дэлхийд байна уу? Хятадын хууль чанга чанга гэдэг 60 сая төгрөгийн машины шилэн дээр 10 жил таслуулах уу? Гэхдээ бүгд ингэж адилхан тэнцүү тэгш хуулийн дор амьдрил даа тэгвэл. Энэ 60 сая төгрөгийн машины шилэн дээр 10 жил авч байгаа бол энэ нөхцөл ч одоо хэдэн мянган жилээр яллагдах юм бэ? 60 сая төгрөгийн хохирлтой хүүхэд 10 жил. Үс 6 тэрбум төгрөг идсэн нөхөр тэгэхээр чи хэдэн мянган жил юм бэ? Дүндүү дүндүү ийм сонин сонин нөхцөл байдлууд л өдр болгон байна. За нөгөө урт автуусчин 6 сарын 1-ээс үйлчлэхэндээ гарна гинэ. Ороод ирцэн. Ийм юм явах. Оллогийнхан сурвалжилсан бэл. Улаанбаатарт урт автуус шиг хэрэггүй зүйл алгаа гэж. Ард түмэн хилээд байж шээ. Олон нийт ч хилээд байж шээ. Иргэд оршин суугчид энэнийг явуулах дарга нар биш.
Энэнд сууж явах зорчигчд нь мэддэг байхгүй болж байгаа болохгүй. Жи бунаал маяг дагуулаад давхицдаг гэрлэн дохион дэрч зогсч үзээгүй дарга нар автобусын дотор ямар амьдрал өрнөдгийг үнэндээ мэдэхгүй байхгүй. Юу болдгийг ойлгохгүй байхгүй. Тэгээ чи ийм одоо зам дээр л ачирч тавьчихсан. Ийм. Тэртээ дэргүй манай Улаанбаатарын автобус залгаа шүү. Үгүй ч залгаал автобус харагдаж байгаа зүгтээ. Энэ багшийн дэд энэ бол эн чинь ерөөсөө баруун дөрүн зам хүртэл бараг тасрахгүй болчих. Одоо хөдөө аж ахуйн буудлаас багшийн дэдийн буудал хүртэл өдөр яваад үзээрэй. Автобусны дундуур бараг хүн өнгөрөх бүксэрэх цай байхгүй. Уу залгаал автобус байгаа зүгтээ. Энэ хараа. Энийг залгаа биш гэж яаж хэлэх юм бэ? Үгүй энэ дотор нөгөө хоёр ухсагцлыг оруулж ирнэ гэдэг юм. Энэ тэгээд энэ хаагур нь оруулах гэж энэ автобуснуудаа яах юм? Бас давхар явна гэж байгаа. Давхар явна. Тэгээд нөгөө энэ одоо явж байгаа автобуснууд нь шугам явдаг талтай байна гэдэг тэнд гэрчсэн. Орлогоо олохгүй байна. Хүн суухаа болчлоо. Гэхдээ хүн багтахгүй байх үед нь яагаад та нар ийм шийдэж байгаа юм? Би үүд энэ дотор одоо чинь тэр хоёр залгаа автобусыг төсөөлөөд үнэндээ бүр гайхаж байна. Өтөө одоо нэг давид ирсэн юм явуулал үзье. Харъя. Чи бид нар ч үгүй. Тэгэл нөгөө ирээл бус шиг баахгүй болгоно л доо. Бид нар өөрсдөө хүчээр л үзчих харна л та. Тэгэл ирээл бус шиг одоо ингэ үнэхээр тохирохгүй мэн ингээд хаашин зүлэх бол доо. Орон нутг руу явуулъя. Дархан эрдэнэт одоо засамжлал цайхан холбогдсон мөрөнгөний чиглэлд явуулъя гэдэг юм уу. Тэгээд нөгөөх нь хүн суухгүй ингээд дампуураад дахиад нэг агуулгах дээр хэдэн тэрбум төгрөг. Энд чи 20 тэрбум төгрөг юм биш үү? 20 тэрбум төгрөгийн 2 өксөр автобус илжирнэ. Муу амлаж байгаа юм шиг харж илвэ. Тэгдэг юм чи нөгөө. Сайхан байхаар байсан бол тэр ирээл бүс чинь сайхан байхаар байлаа шүү дээ. Та нарын ярьж исэн одоо ёстой зүутэн мөрөөдөл биелж ийл гэж ярьж исэн мэт. Ингээч нэг Улаанбаатарчууд хүлд үүжлэх унаа санаа зовхооргүй боллоо гэсэн. Хаа байна тэгэд. Хотод ашиг олохгүй байна одоо дахин эрдэнэт рүү явах юм бол наач яста цөмлөө төгөх юм байна гэсэн хаана байна. Яагаад ийм уялдаа холбоогүй төрийн бодлого юм байдгийм бэ? Би юу ч энийг л гайхаад байна. Бүгүр үнэндээ гайхаж байгаа юм. Угсарцсан л автобус залгаа автобус л байхгүй бол хотын нийтийн төвөр бүтэхгүй нэ гэж. Уу ядаж бодлогоо шинчлэлтэй эхлээд. Толгой дээрээсээ шинчлэлтэй хийд. Энэ хэрүүл уруулаа зэгцлэл дээ. Энийний тал шиг автобусын дотор хэрэлдээд явж чадахгүй байгаа кондуктор чинь энэ хоёр нийлүүлсэн энэ урт дотор одоо жишээ баг алалцах юм шүү. Хоёр кондуктор их юм шүү. Бидгүй одоо хідэн кондуктор явж ирсэн нэг мөнгө ураах юм. Тийм л юм болж. Тэ би юусэн энийг л гайхаад байна. Уу Улаанбаатар дэлхийд байхгүй урт автобустаа шүү. Дэлхийд ийм урт автобус байхгүй. Та нарын оруулж ирэх гээд байгаа тэр 2 ухсараа 21 метр чинь бүр хол чаашаа. Ийм урт автобусыг дэлхийд зөвхөн Улаанбаатараас харна. Гэхдээ энийг та нар богинохон гэж яаж хэлж чадж байна? Энэ богиндоод байна гэж яаж уртыг авч чадж байгаа юм бэ? Гүү тэрийг л гайхад. Автобус иннээс урт байна гэж өөр яад хий. Хэм сонсон юмнууд байна тахо. За сэтгэлдлүүд төс нилээн тачаалчлаа да. Ачааллаа л байна. Чиний амч ачааллаа л байна бас. За. За 100 булган зам засаж хөдөлгөн саад болох юм аа. Нэг мөсөн чанартай юм хийж болдгүй юм уу? Япончуудын тавьсан наран туулын урд зам засвар хийд огт хийж байгааг хараагүй. Бараг хамгийн их ачаалттай зам баг. Гэтэл өчигдөр тавьсан замд өнөөдөр засвар хийх нь холгүй байна аа гэж байна. За 20 гаруй айл ухсан хулгайчаас алт монета төлүүлэх юмсан шалгаж шүүж дуустдаггүй хорвоо юм баг та шүүх хурлын болоогүй гэдэг байх юм а яах вэ хоёроо гэсэн мэнэ одоо шүүх хурлаа хүлээх зүр харахгүй тэгээд тэд нар чи төлбөрийн чадваргүй гэд ялан аваад яваад өгнө дөө баг за машин ачдаг нь ялгууртай байна урсгал зүрөд аркан дор зогссон машиныг ачихгүй мөртлөө ард нь зогсоолоос 1 метр зай тавьсан машиныг ачааж явах юм а 10 метр явж байхад нь зогсоосон 55,000 төгрөг төлөөд авсан энэ арай биш ээ гэсэн байна. Зарим жолоочтойго машиныг холдож яана да артлын чи машиныг ачаадахыг гэж явж идэнг гэсэн шүү. За машин ачдаг нөхдүүд арай л дэндүү юм аа. Тухайн машин дотор хөнгүү гэдгийг хармагцаа шууд давхар цагаан зураасыг хаач хамаагүй давж гарах юм аа. Энгийн нэг жолооч давхар зураас давбал шууд торгоод байлээ. Шудраг бус зүйл их байна гэсэн. Тэд нар чинь тусгай тоног төхөрөм тоноглолоор тоноглогдсон болохоор одоо дүрм журм нь үйлчлэлгүй нэг тим дүрм яваад идэв үгүй л. За энэ ус дулаан халуун ус хэрэглээгүй байсан ч яагаад заавал автоматар 218,000 гараад байгаа юм болоо? Уул нь хэрэглээгээр төлөх ёстой үү зтэй. Гэтэл халуун ус хэрэглэдэггүй байж ажил ийм мөнгө төлөд байна л гэсэн байна. Sky Resort-ийн Наталын шинэ хотхны бохор ус шууд туул гол руу асгаж байна.
шууд туулгал руу асгаж байна аа. Туулгал ногоноор эргэлдэж байна. Ийм усанд загж ярах амьд байх уу? Өөртөө та нар очиод үзээрэй гэсэн байна. 25-ны байдлаар л ийм байсан байх шүү. За тэр гişүүд сайд дарга нар туу сэлб голыг цэвэрлэж болдгүй юм байх та. 76 гişүүн 6 сарын 1-нд очиж туул голыг цэвэрлээд үзвэл нэг юм хайрлах сэтгэл төрөх болов. Оюутан залуус компани хамт олон цэвэрлэж болоод байхад 76 ч гэсэн нэг хамт олон бидтэй. Тэд тэнгэрийн амтж юм уу гэд. Нэр улсын хурлын гişүүд одоо яагаад цэвэрлэж болдгүй юм бол айгүй бол 16 он цэвэрлэж магдгүй гэдэг сонгуулийнхаа өмнө очиод. Төрийн төшөөтийн хүмүүс болон урлаг спортын од гих хүмүүсүүд хууль бусаар хөрөнгөсөн нэ. Үр хөвгүүд саяхан хэлсэн хөвгүүдээс мөн ичих хэрэгтэй гэсэн байна. Энэ юу юм бол? За сайн мэнүү заавал уншаад өгөөрэй. Нийслэлийн налаах дүүрэг цэвэр ус дасраад 2 хоног байна. Хизээ усаа өгөхө холбогдох газраас нь ямар ч тайлбар байхгүй нь тэгсэн хэрнээ мөнгө акт алтан авдаг аа гэсэн байна. Цэвэр усан дасраа 2 хоног байна гинэ. Оройн 3 хоног юм шүү. Оройн 2-оо өнөөдөр нэлээд хөгийн боллоо. Автобус компаниуд ажил хаяад автобуснууд явдаггүй. Хажуугаар нь троллейбуснууд бас явдаггүй. Харин таксинууд л ашигтай ажиллах шиг боллоо гэсэн. За энэ ажил хаяалтч бол бүр үлэг домог болж байгаа шиг юм дүү. 9-р сургуулийн бүх ангийн хүүхдүүдээс багш нарын хоолны мөнгө гэж 2000-аас 5000 төгрөг аваад байх юм. Бодоод үзвэр хэдэн зуун мянган төгрөг болж байна. Шалгалт явж байгаа багш нар ийм ховдөг болсон юм муу? Яг л бас нэгэн гайгүй идэцгээд л усуд байт юм шүү. За хүүхд тоглох газаргүй болон дохоогүй байшин шавчаад байхад энэ үед улсын цэцэрлэгүүд ажлын бус цагаар хашааныхаа хаалганууддыг хавд түгжчих юм аа. Энийг яавал ажлын дараа амралтын өдрүүдээр онгорхой байдаг болохгүй. Манайчтай маргалдаад ямар ч үр дүнгүй юм аа гэсэн. Энэ журам логтой бас янз бүрийн хүүхд шуухд алга болдог асуудал. Хүүхд шуухд алга болохоос гадна ч улсын цэцэрлэгүүд уг нь бас цэцэрлэг тарсны дараагаар гадна одоо талбай хаалгаа бол онгорхой байлгадаг байсан. Яагт хөрнө хүндүүд ороод шоудаад идэх байхгүй хамгийн гол. Нөө тоглоомын талбай хаалгаад нөгөө хүүхдийн чинь тоглоомн дээр одоо бүр нэг нүсэр үгэн гараад гитчихсэн гэсэн даахгүй шүү дээ. Эвдэд сүутгээд ингээд л байснаас л болсон юм ч дээ үгэн. Тэгэл хүнд өнгөнөөрөө бийдсэн. Тий. Янз янзын байдлаар бийдсэн гэдэг асуудлууд л байгаа юм. За энэ өнөөдөр гоговийнх нэг ноцтой асуудлыг хөндлөө. Юу гэсэн чи юм бэ? Яамдын удирдах албан тушаалын 50 гаруй компани төлөөлөө удирдах зөвлөлд улсууд ажиллаж Яамны усууд. Яамны газрын дарга, яамны дид сайд, яамны сайд төрийн нарийн бичгийн дарга нар 50 гаруй компани төлөөлөө удирдах зөвлөлд ажилладаг. Энэ юу гэсэн үг вэ? Энэ дээр тэгээ бүр мэрэгшлэн хэлээд энэ усуудыг одоо чөлөөлөхөр болж байна гэдээ ярьж байна. Тэгээд ингээд чөлөөлөх гэхээр чөлөөлөхгүй байж болдог. Хууль нь болохоор хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ хэд дахин гээ нэмэгдүүлсэн тэмцэх хэмжээгээр торгоод тэгээд цаашаагаа явах хэвээр. 57 компани төлөөлөө удирдах зөвлөл байдаг юм. Төрийн өмчт. Үүнээс 48 компани хуулийн дагуу төлөөлөө удирдах зөвлөлийн хараа бүс гишүүнээ сонгосон нийт 57 төлөөлөө удирдах зөвлөлд давхарцсан тоогоор 469 гишүүн ажиллаж байна. Үүнээс 149 төлөөлөө удирдах зөвлөлийн хараа бүс гишүүн. Өөрөөр хэлэх юм бол 149 хараа тус. Үлдсэн 320 яамдуудын албагч. Юурээс энэ хэдийн яамны сайд дэд сайд энэ төрийн нарийн газар хэлтсийн дарга нар ч зөвхөн хувийн компани тууцад байж идэх юм шүү дээ. Энэ отод жишээ нөгөө ашиг сонирхлын зөрчил биш юм уу? 320 хүн, 320 төрийн албаач хиний төлөө ажиллах юм бэ дүрд? Тууцад нь байгаа компанийнхаа төлөө ажиллах юм уу? Газрын нахарж байгаа яамныхаа төлөө ажиллах юм уу? Засаг дөрөвгөөчтэй үр дүнтэй ажил хийж өгөх гэж зүтгэх юм уу? Кампанда үр ашигтай бизнес шахаа тендер өгч төлөөлөө удирдах зөвлөлдөө ахиухан хувь хөтгөө бодох юм уу? Ийм дампуу тогтолцоо энэ үүрэгс гачин энэ Монголын төр бүр сүлжээнд орсон маг биш болчлаа. Өөрөөр хэлэх юм бол эн чинь юу гэж юм бөхөр компани захиалгаар яамн боловсон хүч очдог гэсэн үг болчихж байгаа юм уу? Дээрээс нь мэдээж нам. Ойлгомжтой. Нэг томоохон компани өөрийнхөө нэг хүнийг нэг яамд суулгаж авдаг. Дараа нь бичгээр юм төөцөлдөх янз янзын төсөл хөтөлбөр тендер энэ төр гэхэд амар. Өөрийнх нь тууцын гишүүн тэр яамд байж байгаа юм чи. Үгүй шидрэг иргэн наадахны чи альцаагаар нь явах юм бэ. Үгүй альцаагаар нь ажил амжуулах юм бэ. Ямар симхэнт нь ашиг орлого олох юм бэ. Завхгүйцэн юм байна аа. За хүүхдүүдийг автобусанд дүн төлбөргүй зорчуулдаг болгомоор байна. Тэгж чадахгүй юм ахэд 5 дугаар ангиас дээш хүүхдүүдээс мөнгө авдаг болохыг 5 дугаар ангиас доош хүүхдүүдээс мөнгө авмааргүй байна гэж энийг бол зөндөө л яриад байна. Гэш улсын хурлын чуулганы танхимд хүртэл яригдчихсан асуудал. Даан шийдвэрлэж чаддгүй.
За тэр 10 жилийн ял авсан хүүхэд үрвдэлтэй юм аа. Энэ их мөнгө идээд байгаа тэр дарга нарт ялыг нөгмөр юм аа гэсэн. Энэ өдрийн минь төргийа зуны дэлгэр цаг налайхад үргийн олон суудлын айлууд гэр оролт байгаа юм шиг, орон суудлын айлууд гэр оролт байгаа юм шиг зөөврийн ус хэрэглэж жорлонгийн ус байхгүй бохор халдвар төвчин гарах их усүр нь бэлэн болсон. Налайхын орон суудлын чанман налайх компаниас болж айл өрхүүд бохортойгоо холилдоод амьдрал нь ус сувгийн удирдах газар амьдрах нэ. Ус сувгийн удирдах газар руу ярахаар чанман налайх манад өртөө өрөө төл гэж хэлгээд чанман налайх нь ус сувгаас хаасан гээд компани өрнөөс болж сарда мөнгөө төлсөн айлууд нь хилмигдэж байна. 21 дуусар бизтэй. Тэгээд бас налайх хот гээд байгаа юм а. Асуудлаа шийдэж чадахгүй хот гэж юу гэдэг юм бэ? 11 11-ээс өөр сонсох газар алга, хотын захиргаанд нь утсаа авахгүй юм а. Дамжуулж өгнө. Баахан авдггүй утас зарлцдаг юм биш үү? За сайн байна уу хоёр дүү. Бас баруун хязгаараас хүрэлцэн ирсэн нийслэлчүүдтэй хамтад идэ бодоныхон дээж ном соёлын үеийг танилцуулж байгаа Говьалтай аймгийнхантай хамгийн сайн сайхны хүсээрөө ёо гэсэн байна. За ийм арга хэмжээ зохион байгуулж байна. Наад угсрын автобус оруулж ирж байгаа хүмүүсийн ойлгомжтой шүү дээ. Дор хаяж 5 тэрбум төгрөг халаасанд нь орсон байгаа. Авилгалтай тэмцэх газар шалгаасай. Арай дэндүү юм аа. Хүн асуу хүн 3 жил авч байхад юун 10 жил вэ? Бас энэ 21 метр автобусыг огт дэмжихгүй байна. Эргэж цөмөрөө суухгүй байж шахаж гаргах хэрэгтэй гэсэн байна. Яармгийн урд инжид маш том том хашаа тацныг хараад ардчлал ингэж ард түмэн далагчилж үзэж байна уу? Болд оюун гэрэл хоёр яаж хаан уул иргэдэг чихэн дээр нь цэцэг ургуулж байлаа да сонгуулийн маргааш яалаа да гэсэн байна шүү. За Говьсүмбэр аймаг Цэрэн очир гэдэг иргэн Монгол коммент нэвтрүүлгийн редакцид гэж хаягдлаж байгаа нэг цагт бичсэн байна ингэж юм. Та бүгдийн ямар ирж мэдчлээ? Улсын хурлын гишүүдийн хөрөнгө оруулалтын мэдүүлэгтээ танилцлаа. Яавал эдгэр шиг болох вэ? Ийм нэг санал байна. Хэрхэн хөрөнгөтэй мөнгөтэй болсон туршлага ард олондоо танилцуулаач. Бидэнд хэрэгтэй байна. Нэг нэгээрээ телевизийн ярилцлаганд орохгүй юу? Цензуургүй яриа ч юм уу өөр нэвтрүүлгүүдээр орж болно. Сонгуулийн өмнө ингэвэл та бүгдийг дахин сонгоход бэлэн байна. Улсын үрийг хилцэхдээ яагаад хаалттай хуралдах юм бэ? Өөрсдийнхөө хийсэн авсан нуусан мөнгөө ард түмнээс нуун далдлах зоригтой байдаг юм уу? Баяр болон Монгол тэрбумтнуудад улам баяжхийн ёроол төвшүүлээ цэрэв очирч. Хөрөнгө оруулалтын мэдүүлгийг чи харлаа? Яаж баясдсан туршлагаас одоо ард иргэдтэйг оволцооч. Тэр одоо туршлагаас чинь суралцаж судалмаар байна. Үнэхээр одоо гарцаагүй баяжчих тэр амархан аргаар баяж гарга заагаад өгсөн хүнийг дахид сонгоход билээн гэж юм ард иргэд чинь. За хүмүүс сайн байна уу? Заавал унш интер гэсэн хэрэггүй цаг уурсан юм бичиж байсан шууд гол юм аа бичиж байл да цаг хэмнэжтэй. За нэг талаараа бас үнэн байх шүү. За оюу толгой компани 6 сараас эхлэн 3-аас 400 ажилчин ажлаас нь халах гэж байна. Ингэж болж байгаа юм уу? Саяхан гэрээ хилцээр хийгээд далд урхаага явуулах асуудлаа шийдчихсэн биз дээ гэсэн юм байна. Ийм болно гэж би яриад байгаагүй юу? Би хэлжүүлсэн шүү дээ. Тэмээ бүжээ. Одоо ашгаа олж эхэлчихэд ажлаас нь халаад эхэллээ гэсэн байх шүү. За Өвөрхангай аймаг Бүрдсум 2 дугаар огийн малчин Цэрэн малжит Монгол коммент ТВ телевизэд гэж. За хүн дээр өвчин өхтлийн эрэмгэд хурж очин уран чимгийг оц хурсан охин уран чимгийг минь амийг аварсан 3 дугаар эмнэлгийн мэдрэлгийн цэнгийн алтан гарт авралт дэмж эрэгдсэн гом бим болд бот гэж байгаа юм уу? Туул Сэхэний тасгийн хамт олон асрагт цовлогч нар анхны тусламжийг яаралтай сайхан үзүүлсэн сонгой арханд үргийн хүүхдийн эмнэлгийн эмч цовлогч нарт үгээр илэрхийлэхийн аргагүй их баярласнаа илэрхийлье. Та бүхэн маань хүний алтан амийг аврахын төлөө ариун үйлстэй өндрөөс өндөр амжилт гаргаж, өд шиг гялтсаж, нар шиг мандаж, сар шиг гээж яваараа гэж өрөө Өвөрхангай аймгийн Бүрдсумын 2 дугаар огийн өндөр настан Цэрэн Балжид үр хүүхэд Ахтуу найз нөхдийнхөө хамтаас гэж байна. Сайхан байна юм сэтгэл маш хөс. За бидний үр хойч аль нэг улсын колон болсон оронд амьдрах нь баг бараггүй үнэн шүү. Хэрэггүй гүшүүдээ суулж гисэн байна. За байрны мөнгө их дэндүү гардаг болсон байна лээ. Нимлээ нимлээ гэхэд арай дэндүү авч байна л наа. Энэ шудраг өрсөлдөөний байгууллагууд худалдаа болмоор юм уу? Эх оронч хүн байгаасай. Сонгон хэрхэн дүргийн 19 дугаар хороо гэсэн байна. За орой минь тоорт энэ автобусны жолооч кондуктор руу цалин нэмэхгүй бол ажил хаялаа гэсэн үү? Тэд нар зан харилцаа ёс суртахуун цаашлаад замын хөдөлгөөн соёлтой оролцож байж наад асуудлаа яриасай. Тэд арай л дэндүү байдаг шүү. Машин шүргэн гитэл шүргүүлсэн машин буруу тэг юм байна лээ. Шүргүүлсэн машин буруудсан юм байна гэж. 10 жилийн ял авсан хүү өрөвдмөр юм аа. Өмнөөс нь 60 сая төгрөгийн төлөөд сулчих юмсан гэж. Архангай аймгийн Хотон сумын иргэдээс 15-ны 3 дугаар сарын 18-ны өдөр ТВ-с Монгол коммент нэвтрүүлэгт гисэн нэг захиа ирсэн юм байна.
Заар дэргэд бид нарын санал гомдлыг заавал бүрийн хэрнээ унш танилцуулаараа уншихад хялбар байх үднээс бичвэрийн гар хүчмлэрс ирүүллээ. Сайн байцгаана уу? За, дэндүүннийг ярьсан хүнд манайхан дургу байдаг болохоор заримдаа энэ хүмүүсийн амнасыг хамгаалах хэрэгтэй гэж боддог. Гэхдээ аль ч цагт үнийн юм үнээр үлддэг юм аа. Архангай аймгийн хотонд сум ардчлалын сайхан нэрээр гарсан нэгэн боловсрал нэмгэн хүн байна гэж юм. За, манай даргаас хичээнгүй үчгээр цээжээр шалгалт аваад үзвэл даан чичмээр зүйл олон юм аа. Гарын үсгээ тэгш сайхан бич чадахгүй хүн байх юм гэж юм. Биеэ засаад гэрээ засаад төрөө зас гэдэгтэй. Дайруулсан зодуулсан хүмүүс мөнгө аваад чимээгүй болдго юм уу эсвэл яадаг юм. За, энэ одоо нутгийн удирдлагатай холбоотой асуудлыг л бас нэлээд хүндэж бичиж ирүүлсэн юм байна. Одоо үнэхээр үг үсгийн алдаа доголдолтой бичдэг энэ төр болов тэр асуудлыг нь бас хавсаргаад явуулчихвал би бас үзүүлж харуулмаар байна. Ер нь бол одоо том боловсрол нэмгэн хөөлт гэсэн нэг зүйлийг л яриад байдаг. Тэгээд энэ нь бас нэг тийм ус төрийн өнгө аяста байхыг би бас үнэхээр үгүйсгэж чадахгүй шүү дээ. Ингиж буруу хийчихэд байгаамаа. Ийм алтан бланкан дээр ингиж буруу хийчихэд байгаамаа. Нөгөө яагав? Түм мэднэ гэдэг шиг бичээд ирүүлчих юм бол одоо ёстой түмэнд мэддэгдэл нь үзүүлээд өгч болно. За, Монгол улс цаашдаа яах вэ билгэ мэн гэж байна. Яах юм? Гүдэв. Чи мэдчихэж байгаа юм билээ. За, оюутны өвлийн зардлын мөнгө хэдэн үү? Гүмэй их тамшигэлж байна. Хүмүүсээс ингээд асуулт ирж байгаа ч чамаас. За. Оюутны өвлийн зардлын мөнгө хизээ өгөх юм болоо, сургууль амарлаа штэ гэсэн. Өвлийн зардлын мөнгөний удаагүй боломж зуных бол бүр. За, хүүхдийн баяр хүүд болоо өгөх болно гэсэн болчихсон юм уу гэсэн болсоо. Гол арга хэмжээнд нь Сүхбаатарын Чингисийн талбайгаа тойроод болох юм байлээ. Ингээд бүх төрхт болоолаа. Өөр өөртөө салбарлаж байгаа болол. Зүгээр юм бах уу? Бас нөгөө нэг элдвийн зэ халдвар төвчин гарчсан байгаа. Нөх их гадуур бас яваад ахгүй байхыг л уриалсан байлээ. Тэгсэн мэт арга хэмжээнд явагдах юм байлээ. За, Монгол коммент хаан улс дүргийн 12 дугаар орооны хэсэг ахмдуудаас бүр их эрт битчээсэн захаа байна. Бидний санал хүсэлтийг ерөнхий сай цаахан билэг болон бусад сайд дарга нарт нь уламжлаад өгөөч. Шинжлэлийн засгийн газар шийдвэрээ өөрчлөж доод ард түмнээ дарамтлан доромжилдог, шимдэг, сордог, ядарсан ард түмнийг өөдөнд гаргахгүй дарддаг, задарсан хитэн лоорчингаа цуглуулж аваад л ёстой шимж сорж шинжлэлийн засгийнхаа газрыг байгуулад санаа амар шийдлийн засгийн газраа байгуулад санаа амарчих шиг боллоо. Алтууйг байхдаа цалин дэтгүр тэтгэмж гэж 500 100 тэрбум төгрөгийг таанар хувааж идэх гээд эзэнгүү хонь руу дайрсан олон өлөн чон шиг байсан үе бий л гэн. Ааха. За, зарим бичгийг гаргахгүй би ч гэсэн баргийн захиаг гаргаан ууш. За, таанар дээд амаараа сомхон чадварлаг засгийн газар байгуулж ард түмнийг харж үзээч. Амьдрал ах үгмийн дээш нь татаач. Монгол орныхоо баялаг байгалийн баялагийг зүү зохистой ашиглан зөв бодлого боловсруулад аваад яваач. Олуулаа нийлхээр их юм үзэхээр ухаан санаагаа цуг идчихдэг юм уу? Ямар муухай шуналтаа цаддаггүй тахианууд вэ? Арай дэндэж байгаа юм шүү л гэж. За, энд нэг бас өчнө ахмдууд байна шүү дээ. Энд Мегмар, Ардан, Мижид, Бадамханд, Сэдэн, Аюус, Төмөрхөө, Дулма, Цэрэн Дулам оо баг 10 гар ахмдууд нийлээд энэ засгийн бодлогыг шүүмжилж дээ. За, энд нэг бас заавал унших ёстой юм шиг нэг сэтгэл ирсэн байна. За, анхааруулга гинэ. Улс цагуур эрдэм шинжилгээний хүрээлэнгээс албан ёсны мэдээлснээр бол 2015 оны 6 дугаар сарын 8-ны өдөөс хойш буюу 17 цагийн орчим Улаанбаатар хотыг маш нэгт өтгөн манан бүрхэх юм байна. За, энэ манан хой зүгээс маш хурдтайгаар их хотыг чиглэн ирж байгаа бөгөөд манангийн жигшлээс болж захиргааны саатал гарч олон хүн бэртэл хийх аюултай тул манан дамжин өнгөрөх 3 хоногийн турш Улаанбаатар хотын захиргааны бүхэлд нь таслах учраас гарч харахгүй нөмөрч болжгүй учраас та бүхэн өнөөдрөөс эхлэн нөөц болгон дор хаяж 5 хоногийн хүнсний нөөцөө базааж бэлдэж авна уу гэсэн. Ийм нэг сэтгэл хөдлөсөн байна. Гэтэ энийг одоо яг үнэн зүйн бас асууж баталгаажуулж мэдээлэлээр гаргая тий. Тэгэхгүй бол бас нөө нэг дэлхийн сүрэн гэдэг шиг янз бүрийн цуурхал муурхал явж болчихгүй юм. За, болно гэндэхөө. 18 цаг 43 минут болчих байна. Нэвтрүүлгийн төгрөөд өндөрлж байгаа юм байна. Найруулагч нэвтрүүлгийг дуусгаа гэсэн тохиолдол өгчтөө. Тав гаргийн Монгол коммент нэвтрүүлэг үзэх танд энэ төгрөөд өндөрлөх болж маргааш бүр бүрэг ажил үйлсэд намжилт сайхныг хүсье. 18 цаг тэгдэг минутаар эргэж уулзъя үзэгчтэй. Яргэцэн хэлэгцэн олон асуудалд авах гээх ухаанаар хандна үз. За, уншигдаагүй сэтгэлдүүдийг бол бас манай бүжэн гэж нөөцлж байгаа. Маргаашийнхаа нэвтрүүлгийн ихэнд бол уншаад яваад байгаа гэдгийг хэлэх хэрэгтэй баг. Тэгээд одоо Тандас нийт коммент бичиж байгаа иргэдийнхээ өмнөөс баярлалаа гэж. За, өөрөө хэлчихв. За, тэгье. Монгол